Манай дөрөв Roblox-ын ертөнцөд иржээ. Сандран гүйсээр. Урт аялав вэ? Гүйж байтал араас нь Roblox гараад ирлээ. Roblox-той танилцаад тэднийд очоод андууд болж хамтдаа тоглож эхэллээ. Ялагдсан Лего өрнө шүү. Энэ бол миний ертөнц штэ. Мэдэж байгаа. Бээз. Ялагдах нь ялагдаж, уурлах нь уурлаж, уйлах нь уйлсаар шийдгүүлжээ. Тоглоомын ертөнц шүү дээ. Гэнэт хаанаас ч юм дайснууд гарч ирж буудаж эхэллээ. Тэр дөрвийг хамгаалж Roblox бамбайгаараа хамгааллаа. Аюулгүй тэндээс мултран гараад цайзын морой дээр гарч тусламж гуйгаад байгаа мó стрессээ зайлаад байгаа мó мэдэхгүй. Тэгээд доош уруудаж байтал дайснууд араас нь буудсаар үлгэр төгсөв. Үлгэрээ үргэлжлүүлээрэй.